Энэ жилийн сар шинийн баярын буудсны амтыг Махин Бөксийн нүүдэл брендийн буудс тодорхойлж байна. Нүүдэл брендийн буудсын Мишель Экспогийн Монголд үйлдвэрлэв 2015 цагаан сар нэртэй үзэсгэлэнд үйлдвэрийн үнээр амтлахад худалдаа явуулж байгаа юм байна. Үндэсний манлайн үйлдвэр болох нүүдэл брендийн Монгол буудсны амт жорыг хадгалан баталгаатай газар үйлдвэрлэн зориултын орчинд хөлдөөсөн болно. Орчин цагт гэртээ уул бов хийдэг айл хаварцсан шиг буудс хийх завтай хүн тун цөөхөн болсон. Зардал мөнгөний хувьд ч бараг ялгаагүй болсон. Хонны махта буудс 25 ширхэг нь 6350 төгрөгөөр, за өхрийн махта буудс нь 140 ширхгийг 35000 төгрөгөөр худалдаалж байгаа. Түүнчлэн Махин Бэкс компани 70 гаруй нэр төрлийн мах махан бүтээгдэхүүнээс сонгон хэрэглэж байна. Цагаан сарыг тохиолдуулад нүүдэл брендинг хийс буудс амт чанар сайтай сайхан буудс болсон байна гэж өөр амтлж үзээд энэ амтыг мэдрэлээ. Буудс их аятайхан амт чанар сайтай буудс байна. Ер нь одоо нас ахэд ирсэн ахмад биднэр бол одоо бэлэн одоо бүтээгдэхүүнийг аваад ах дүүнэр үр ашнартаа үйлчлэх нь одоо зүгээр юм гэж эмэд нь бодоглоо.